Би хэдэн сарын өмнөөс жимэнд явж эхэлсэн. Тэгээд тэр жимэнд яг нэг хүмүүстэйгээ цугтаа дасгалаа хийдэг. Тэгээд тэр дандаа анхнаасаа бол мэдгүй хүмүүс байсан. Тэгээд ер нь аяндаа гайгүй танилцаж ирсэн. Тэгээд нэг удаа ер нь би өөртөө зүгээр хальт анзаарсан юм. Зарим нэг хүмүүс надад хоорондоо айгүй их өөрч инээлтэл те. Айгүй гоё зузаан байгаад байсан. Тэгээд тэр үед надад нэг л жоохон тухгүй мэдрэмж төрөө. Тэгээд тэр үед юу гэж бодсон бэ гэхээр би ер нь энэ хүмүүс нэг таалагдаагүй. Би ер нь те миний л ямар нэгэн болохгүй байгаа болохоор надтай ингэж те гоё дундаа орч инээдэлтгүй байгаа юм байна гэдэг бодол төрөхгүй. Тэгээд энийг ингээд цаашаа бодоод ах юм бол иймэрдүү мэдрэмжүүд бидэнд байнга төрдөг. Байнгын янз бүрийн нөхцөл байдал бид нар ерөөсөө л дандаа би ер нь ямар харагдж байгаа л те хүмүүс намайг юу гэж бодож байгаа бол би те хангалттай царайлаг хөөхөн баян юу ч гэдэг тийм байж чадж гин үгүй юу. Ер нь л би хангалттай сайн байсан бол ийм зүйл болохгүй байх байсан гэд ер нь дандаа тайлбар өгдөг. Тэгэд иймэрдүү үед яг өөрийнхөө бодлыг ажиглах юм бол ер нь хүний бүх бодол нь дандаа өөр дээрээ төвлөрсөн байгааз. Би яаж харагдаж байна? Би хангалттай сайн байж чадж байна уу? Хүмүүс ямааг юу гэж бодож байгаа бол би гэд. Ер нь ихэнх хүн дандаа би төвтэй байдаг. Хүмүүстэй янз бүрийн харилцаа тий хүмүүсээс ямар нэгэн асуухтаа дандаа л надаа ямар ашиг байгаа вэ? Надад ямар хэрэгтэй вэ гэдэг тийм бодолтой байдаг. Тэгээ энэ дээр би нэг терапевтаа нэлээд дээр үед нэг хальт ярьж ирсэн. Тэгээд маа терапевт зөвлөхдөө ер нь тий ихэнх хүн яг хоо энэ нь бол айгүй натурал зүйл. Өөр дээрээ төвлөрөх нь бол натурал зүйл. Гэхдээ өөр дээрээ төвлөрөхгүй бол ямар болцоо байж болох бол гэж надаас асууж ирсэн. Хэрвээ чи тий зөвхөн тэгэл хүмүүс яа намайг юу гэж бодож байгаа л гэхийн оронд зүгээр яг тэр үедээ тэр мөчтөө байвал яах вэ тий present гэдэг шүү дээ. Яг тэр мөчтөө өөр ямар нэгэн бодолтой автахгүйгээр тэр мэдрэмжийг мэдрээд байвал яах вэ? Эсвэл тий би надад ийм зүйл байхгүй, би ийм зүйлээр дутаад байна гэхийн оронд тэр хүмүүс инээлтэж штэ. Ямар сайхан зүйл вэ гэж бодчих юм уу тий? Бусад хүмүүс сайн сайхныг хүсэх. Тэг ер нь бас одоо сошиал нөхцөл байдал ч гэсэн одоо ямар нэгэн мартин дээр байлаа гэхэд тий хүмүүс айгүй их тухгүй мэдрэмж төрдөг шүү дээ. Ялангуяа дотгошоо хүмүүс. Тэрний оронд маань терапевт тэгж хэлж ирсэн. Чи тэгээ өөршөөнийг иймэрдүү мэдрэмж мэдэрч байгаа хүн дээр очиод яриул ямар вэ те. Заавал ингээд группээр олон том групптэй ярих шаардлагагүй, орилж хашгирах шаардлагагүй, чанга дурах шаардлагагүй зүгээр л те. Чам шиг бас нэг ингээд төрж явж байгаа гартаа очиж яриул ямар вэ гэдэг. Тэгээд энэ айгүй сонирхолтой сэдвийг хөндөж байна л да. Ерөөсөө л хүний эго гэдэг зүйл. Хүний тэр эго гэдэг зүйл хөндөгдөхөөр хүн зовж эхэлдэг. Хүний зовлонгийн бүх шалтгаан яг тэр эготой холбоотой байдаг. Хүний эго гэдэг зүйл байхгүй байсан бол зовлон гэдэг зүйл нь байхгүй болох боломжтой. За эго гэж юуг хэлээд байна вэ гэхээр ерөөсөө л хүн өөрийнхөө төр чухал гэж авч үздэг хэсгийг хэлж байгаа. Одоо зүүрлэх юм бол за би одоо жишээлбэл надад нэг тийм айгүй үнэтэй уран зураг байлаа гэж бодъё л доо. Би тэрийг авч явбал байнга ер нь бол сандарна. Яагаад гэвэл тэр үнэтэй уран зургийг чинь те би унахчих үедээ те унахчих юм бол өрнөнд орно. Ер нь бол тэр зургийг авч явж байгаа мөч болгон айгүй хэцүү байна. Яагаад гэвэл те би энийг унахчул яах ингээл айгүй сэтгэл зовлонтой яваад байгаа байхгүй. Эготой байна гэдэг нь ер нь тэрийг л хэлж байгаа. Эгогүй болно гэдэг нь тэ тийм үнэт зургийг авч явж байгаа ш. Зүгээр нэг төмс авч явж байгаа ч юм уу тэ. Тэр үед бол тэр төмсийг унгаана уу байна уу ямар ч зүйл тохиолдсон бүх зүйл зүгээр гэж боддог. Гэхдээ тийм үнэтэй айгүй тийм нандан би гэсэн тэр ойлголтыг авч явж байгаа цагт тэр нь айгүй хэврэг тэгээ хүнд одоо тэр anxiety гэж штэ сэтгэл зовлоныг үүсгэдэг. Тэгээ өнөөдөр ерөөсөө ийм л сэдвийн талаар ярилцсан. Би гэдэг зүйл ер нь юу юм бэ те? Тэгээд өнөөдрийн гол сэдв нь бол ерөөсөө л энэ эго гэдэг зүйл бол хийсвэр зүйл. Тэгээд
Мэдээж яг уу тэг хүн өөрийгөө тордох ч юм уу тий. Тиймэрдүү зүйлүүд бол байх шаардлагатай. Гэхдээ тийм утга учиргүй өөрийгөө хамгаалах гэдэг тийм хэрэгцээ нь байхгүй болох талаар л ярьж байгаа. Тэгээ энэ дээр яг уу миний яг өнөөдрийн сэдв нь бүх зүйл нэг тий. Бүх зүйл холбоотой. Тэгээд эго гэдэг зүйл байхгүй гэдэг ийм зүйлийн талаар ярина. Тэг яг нэлээд хийсвэр болж магадгүй. Гэхдээ зүгээр энэ ярианаас авсуулахад хүн өөртөө шүү дээ дотроо өөрийгөө салангад тусдаа тийм нэг юм нандин зүйл авч яваад байна гэхийн оронд илүү бусад хүмүүстэй холбогдсон байдлаар илүү бусад хүмүүстэй өөрийгөө нэг тий зөвхөн тэр мөчтөй байж чаддаг. Өөрийгөө тэгэл байнгын тэгж нэг хамгаалах гал тэгээ би яаж байгаа би ингэж байгаа л хүмүүс юу гэж байгаа л гэж бодохын оронд илүү миний бодлол энергийн түвшинд бол илүү өндөр түвшинд байх боломжтой. За тэгэхээр энэ яг сэдв рүүгээ орё л доо. Би гэдэг зүйл салангат зүйл бол биш. Бүх зүйл нэг. Бүх зүйл холбоотой. Энийг яг буддизмд айгүй их яригддаг. Тэгээ энэ дээр бол миний бодлоор бол ойлгоход хамгийн дөхөм зөвлөл нь бол далайн давалгаа шүү дээ. Бид нар бол далайн давалгаа гэсэн үг. Далайн давалгааг бид нар хизээч далаагаас салангат зүйл гэж үздэг. Модны навчийг бид нар хизээч модноос салангат гэж үздэг. Тэрнтэй адилхан бид нар ч гэсэн дэлхийн ертөнцийн нэг хэсэг. Тэрний юу гэсэн үг вэ гэхээр бид нар тэр далайн давалгаа шиг далайн нэг хэсэг. Тэр модны навч шиг модны нэг хэсэг. Тэрнтэй адилхан бид нар дэлхийн ертөнцийн дээр байгаа бүх болж байгаа бүх зүйлийн нэг хэсэг. Энийг яг жохон өөртөө тунгаагаад бодоод мэдрээд үзээрэй. Тэр нь юу гэсэн үг юм бэ? Бүх зүйлийн нэг хэсэг гэж. Энэ дээр бол яг барууны, зүүнний, шашны бурхан гэдэг ойлголтын ялгаа гарч ирж байна л да. Барууны шашинд бурхан нэг тийм тустай зүйл байдаг. Тустай зүйл бидрийг те баримлын шавраар хийгээд үлээгээд ам оруулсан. Тэнгүүд бурхан гэдэг зүйл чинь баруунд бол ийм тустай дээр те бидний дээгүр байдаг. Бид нар бурханы өмнө буруутай гим нүгэл хийсэн төгс биш. Бурхан бол төгс зүйл. Бид нар төгс биш. Тийм ойлголт байдаг. Дандаа салангат байдаг. Гэхдээ зүүнний шашинд бол яг саяны ярьсан шиг модноос ургаж гарч иж байгаа навч шиг. Тэрний юу гэсэн үг вэ гэхээр бурхан нь тийм тустай зүйл биш болчихж байгаа байхгүй. Бурхан өөрөө дэлхийн ертөнц тэр чигтээ болчихж байгаа. Тэр нь айгүй сонирхолтой ойлголт. Тэгэхээр ийм шатлал гэдэг зүйл нь байхгүй болчихж байгаа. Бүх зүйл нэг тийм үргэлжилсэн процесс болоо явчихж байгаа. Мод яг яаж ургааж, дэлгэрч, цэцгэрч байгаа. Тэрэн шиг хамгийн ихний мөчөөс эхлэе те. За Big Bang-ийг бодъё. Big Bang тесрэлт эхэллээ. Тэрнээс хойш бүгд холбоотой нэг процесс. Тэрэнд салангат зүйл огт байх боломжгүй. Тэрнтэй адилхан те за тесрэлтийн ингээд те цав цагаан цаасан дээр ингээд будаг шидэж гин гэж бодох юм бол төв тесрэлтээс эхлээл цаашаа ингээд бүх чиг рүү тарна тийм үү. Бидний бол хичнээн нэг цэгч гэсэн тэр төв тесрэлтийн нэг хэсэг гэсэн үг. Тэгээд энийг яг бид нар бас ийм зөвлөл байж болж байна. Харахууд те би асаалттай тамхиар ингээд тойрог зуръя л да. Тойрог зурх юм бол хүн тойрог харж магадгүй те. Ингээд харуул тойрог байж болох ч гэсэн тэр бол зүгээр л нэг зураасын үргэлжлэл нь ингэж тойрог болж харагдаж байгаа гэсэн. Тэнд тийм тусдаа тойрог гэдэг зүйл аахгүй нэг л зүйлийн үргэлжлэл. Тэгээд ийм зөвлөлөөр харах юм бол ийм харах онцгор бүх зүйл холбоотой тийм систем болоод хувирч байгаа. Тэгээд яг даоизмд бас энийг юу нь бол дао гэж ярьдаг. Дао гэдэг бол яг энийг хэлж байгаа. Бүх зүйлийн холбоотой цогц системийг хэлж байгаа. Тэгээд энэ дээр бас нэг чухал ойлголт нь non duality гэдэг ойлголт. Орчуулгыг нь бол сайн мэдгүй. Хоёртмал биш чанар гэх юм уу? Сайн мэдгүй байна. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр бүх зүйлүүд нэгэн зэрэг бий болдог.
нэгэн зэрэг бий болдог. Одоо дуализм гэдэг ойлголтод болол зүйлүүд эсрэгцдэг те бие биенийхээ эсрэг нэгэн дээр доор байдаг. Гэхдээ нон дуализм гэдэг нь бүх зүйл нэгэн зэрэг оршдог гэсэн. Тэр нь хамгийн гой зөвлөл нь бол миний хувьд зүүн баруун гэдэг ойлголт. Зүүн баруун дээр доор байхгүй байх. Зүүн гэдэг ойлголт баруун гэдэг ойлголтгүйгээр орших боломжгүй. Баруун гэдэг зүйл авахгүй бол зүүн гэдэг зүйлийг чи яаж тодорхойлох боломжгүй. Тэрнтэй адилхан баруун гэдэг зүйл ч гэсэн зүүнтэйгээ зүүнгүүгээр оршихгүй. Тэгээд энэ хоёр нь оршихдоо нэгэн зэрэг гарч ирдэг. Нэгэн зэрэг. Тэрнтэй адилхан дээр доор байхгүй үхэл амьдрал бүх зүйл нэг нь нөгөөгүйгээр байх боломжгүй. Амьдрал гэдэг үхлээр тодорхойлогдно, үхэл гэдэг амьдралаар тодорхойлогдно. Энэ хоёрын нэгэн дээр, нэгэн доор гэсэн шатлал байхгүй бүгд нэг төвшөнд нэгэн зэрэг оршдог. Тэгэхээр зүүнний философиор бол дэлхийн ертөнцийг ингэж харж байна. Бүх зүйл нэгэн зэрэг ийм тогтолцооны систем гэсэн үг. Зүгийн бал цэцэг хоёр ч гэсэн яг нэг тогтолцооны нэг системийн нэг хэсэг. Нэг нь нөгөөгүйгээр байх боломжгүй. Ингээд хараад ирэхээр шүү дээ. Яг энэ логикоор бол та дэлхийн ертөнцгүйгээр орших боломжгүй. Тэрнтэй адилхан дэлхийн ертөнц ч гэсэн тангиугаар орших боломжгүй. Ерөөсө таны талаар ярина гэдэг нь дэлхийн ертөнцийг тэр чигт нь яригдах хэрэгтэй болчихж байгаа. Яг тэгэл энэ бүх зүйл чинь холбоотой нэг зүйл. Зоосны хоёр тал шиг нэгэн зэрэг явж байгаа зүйл. Ингээд харангууд бүх зүйл нэг болчихж байгаа. Зүүнний философор бол тэгээд бүх зүйл бурхны нэг хэсэг. Бурхан ерөөсөө өөрөө бүх зүйл дэлхийн ертөнцийн дээр бүх зүйл бурхан. Тэг ингээд харахаар бас айгуу сонирхолтой зүйлүүд гарч ирж байна л та. Тэгээд энийг бол зарим хүмүүс ярихдаа одоо нуугдаж тоглож яах гэж ярьдаг. Бурхан нуугдаж тоглоод байна. Бурхан жүжиглээд байна те. Өөрийгөө ийм жижиг дөрүүдэд жижиг биетүүдийг бий болгоод дэлхийн ертөнцийн хэдэн мянган салангад одоо биетүүд байгаа шүү дээ те. За салангад гэхээс илүү ялгаатай гэж ярьж байна. Яг тэгвэл салангад гэдэг зүйл байхгүй. Ялгарч гарч ирж байгаа организмууд байна. Эдгээр нь бүгд бурхны нэг хэсэг болчихж байгаа. Тэгээд яагаад нуугдаж тоглоод байна вэ гэхээр бурхан энэ шийдвэрийг өөрөө гаргасан гэж яригддаг. Яагаад гэвэл бурхан гэдэг бол хязгааргүй зүйл тийм үү? Ганцхан зүйл, нэгдмэл зүйл. Бурхан өөрөөгөө ийм тесрэлт үүсгээд салангат зүйлүүд бий болж иж хязгаарлагдмал зүйлүүд бий болж иж хязгааргүй гэдэг зүйлийг мэдэрнэ. Хязгааргүй гэдэг зүйлийг хязгаарлагдмал гэдэг ойлголтгүйгээр мэдрэх боломжгүй. Яагаад гэвэл түрүүний ярьсан шиг бүх зүйл нь цухтаа явж авах хэрэгтэй. Хязгаарлагдмал, хязгааргүй байхын тулд хязгаарлагдмал гэдэг ойлголт байх хэрэгтэй. Тэхийн тулд бурхан өөрийгөө одоо энэ бол илүү тийм poetic юу шүү за яруу найргийн зүйл. Бурхан өөрийгөө хүн болгосон. Би ерөөсөө өөрийнхөө хязгааргүй гэдгийг мэдхийн тулд ерөөсөө хүн болж үзье Би зүгээр банкнд ажиллая, барилгачин болъё, инженер болъё. Хүний амьдралаар амьдрангаа тэр амьд юу насандаа өөрийнхөө энэ хязгааргүй гэдгийг олж мэдрээ. Тийм хязгаарлагдмал зүйл болж иж хүн хязгааргүй гэдгийг мэдрэх боломжтой. Яагаад гэвэл одоо нэг ясны бурхан баг ганцаардсан ч гэх юм уу Яагаад гэвэл бүх зүйл өөрийнх нь хүснээр болно. Тэнд сонголт гэдэг зүйл байхгүй. Бүх зүйлтэй өөрийнх нь мэдэлт байгаа. Гэхдээ хүн хязгаарлагдмал зүйл болоход сонголтууд гарч ирдэг. Цаанаасаа тоглоом гарч ирж байна л та. Хүн өөрөөгөө хязгааргүй гэдгийг мэдрэх тийм боломжинд гарч ирж байгаа. Тэгээ нэг ясны бурхан өөртөө нуугдаж тоглож байгаа гэж зөвлөлтэй. Тэгээ энэ зөвлөл хэр бууж байна сайн ойлгохдохгүй байж магадгүй. Гэхдээ яхаарахгүй түрүүний non duality ойлголтыг харах юм бол хязгааргүй гэдэг ойлголтын байхын тулд угаасаа хязгаарлагдмал гэдэг зүйл байх хэвээр. Хүн өөрөөгөө олж нээхийн тулд сонголт гэдэг зүйл байх хэвээр.
ямар нэгэн зүйлийг олж нээж, олж мэдэж авна гэдэг чинь мэдхгүй байж иж мэдэж авахыг хэлж байгаа. Тэгэхээр тэрэнд заавал сонголт байх хэрэг болчихж байгаа. Хүн тэ ямар ч сонголтгүйгээр бүх хүссэн зүйлээ авдаг байсан бол тэр зүйлийг хүмүүс бол хүсэхгүй. Одоо тийм туршилт байдаг шүү дээ. Чамайг одоо машинд залгая тийм. Чин тэрэнд ямар ч хэрэгчлөө байхгүй. Гэтэ чи аз жаргалыг мэдэрнэ гэх юм бол хүн тийм машинд орё гэж бодохгүй. Яагаад гэвэл ямар ч сонголт байхгүй болчлоо. Ямар ч surprise тийм гинтийн гарч ирэх юм байхгүй болчлоо. Ямар ч тийм мэдгүй байж байгаад мэдэж болох нээлт гэдэг зүйл байхгүй болчлоо. Тэгэхээр тэр чинь ямар утга учир байх вэ? Тийм үстэй. Хитчнээн жаргалтай байгаа ч гэсэн ямар нэг зүйлийн зүйлөө тэмцэж байгаа, олж нээж байгаа тийм мэддэхгүй зүйл байхгүй болчихж байгаа. Тэ? Одоо бид нар зоос хаяад юу буух юм мэдж байгаа бол зоосыг хаях ямар ч шаардлагагүй зү. Гэтэ амьдрал тийм зүйл байдгүй. Амьдрал сонголтууд байдаг, амьдралд сюрпризүүд байдаг, амьдралд юу тохиолдох нь ойлгомжгүй байдаг. Тийм болохоор амьдрал илүү амттай байж чаддаг. Тэгэхээр энэ онлоор бол ерөөсөө л хүн гэдэг зүйлтэй чиний цусаар гүйж байгаа, чамайг бүрдүүлж байгаа тэр атом молекулууд бүх зүйлүүд ерөөсөө л тэр оршихуун EDC-г бүтээж байгаа тэр нарийн зүйлүүд ерөөсөө фундаментал зүйлүүд нь явж байгаа гэсэн үг. Чи ерөөсөө өөрөө л оршихуун тэр чигтээ. Чи дэлхийн ертөнц оршихуугийн илэрхийлэл гэсэн үг. За тэгээ энэ дээр хүмүүс эсрэгдэж магадгүй л дээ. Чи одоо тий бараг солиорцсон юм яриад байна. Дэлхийн ертөнцөөс яриад байгаа. Би чинь ерөөсөө энэ махан би энд байна шүү дээ, тий. Тэгж бодож магадгүй. Тэнгүүл үнэхээр бодъё л тоо. Буддизмд бол салангад гэж болол ярьдаг. Гэтээ ялгардаг гэж ярьдаг. Хүний энэ бие махбод нь мэдээж тийм нэг зүйлтэй тусдаа бүрлдээд ялгарч байна. Тэр нь салангад гэсэн үг биш. Салангад тусдаа гэсэн үг биш. Тэрний үс үгээр мэдээж ямар нэг зүйлийн уртал артал болол ялгардаг. Бие биенээсээ ялгарч гарч ирдэг. Гэхдээ салангад биш. Нэгэн зэрэг явж байдаг. Тэрнтэй адилхан хүнч гэсэн мэдээж ялгарч гарч иж байгаа зүйл боловч салангад биш. Тэгээ ер нь ийм ялгарч ялгаанууд байж иж бид нар нэгтлээ олж мэдрэх боломжтой. Төрөний ноон дуал шиг ялгаа гэдэг зүйл байж иж ялгаатай биш гэдэг зүйлээ мэдрэх боломжтой. Ялгаа гэдэг зүйл, ижлэх гэдэг зүйл ерөөсөө нэг нэгэнгүүрээ орших боломжгүй. Тийм болохоор бид нар ялгаатай байна гэдэг нь өөрсдөө ижил гэдгээ олж мэдэх боломжтой болчихж байгаа. Тэгээ энэ дээр бас нэг юм жоохон яруу найргийн тайлбар байдаг л да. Ерөөсөө хүний хамгийн анхны зүрхээр шахалдаг зүйл бол тэгээ анхны хармар гэж бид нар зөндөө ярьдаг тэр зүйлүүд биш. Бидний хамгийн анхны зүрх шархалт бол бид нар тусдаа гэдгээ олж мэдэх тэр процесс. Тэгээ тэр үед хүн би ахиж хизээж бүрэн бүтнээр өөрийгөө мэдрэхгүй юм байна гэдэг тийм айдас төрж эхэлдэг. Айдас гуниг төрж эхэлдэг. Гэхдээ тэр бол худлаа хүн энэ яваа наснда өөрийгөө бүрэн бүтнээр өөрийнхөө яг жинхэнэ уг чанар нь ийм хязгааргүй зүйл байт юм байна гэдгийг мэдрэх боломжтой гэж хэлдэг. Энэ айгу сонирхолтой зүйл шиг санагдаг. Тэг ер нь бодоод авах жоохон хүүхэд бүр нялх хүүхдээс анзаарахад хүртэл дэлхийн ертөнцөөс өөрийгөө тусдаа гэж мэдэрдэггүй шүү дээ. Ерөөсөө л нэг болж байгаа явцыг мэдрээл яваад байдаг. Тэрэнд тусдаа тий би ийм тусдаа ойлголт гэд огт байдгүй. Гэхдээ тэр ойлголтыг аяанда бүрдүүлж эхэлдэг. Аяанда нийгмээс за чи тусдаа зүр шүү, чи тусдаа нэртэй, тусдаа яатай дүнтэй гэд ер нь тусдаа ойлголтыг бий болгодог. Тэр нь ч шаардлагатай. Тэрийг бол би буруу зөв гээгүй. Гэтэ энийг бол конструкц гаргаж ирж байгаа, үүсгэж байгаа зүйл гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. За тэгээд хүмүүс өөрсдөө биеэрээ тодорхойлдог тийм үү. Тэгвэл за чиний дотор болж байгаа тэр биологийн айгүй агуу систем байна шүү дээ.
чиний дотор гүйж байгаа цус, чиний зүрх чинь яаж цохилж байгаа, чи яаж амьсгалж байгаа, чиний тэр яс, бүтэц, биологийн бүх зүйлүүд чи мөн үү? Гингүүд ихэнх хүмүүс энэ бол би бол биш те. Энэ цаанаасаа явж байгаа процесс. Тэгэхээр чи айгуу сонирн болчихж байгаа байхгүй. Чи түрүүн өөрийгөө би бол миний би махбод гэсэн шүү дээ. Гэхдээ тэгэхээр тэгсэн мөртлөө чи би махбод дотроо тэр жигтэй болж байгаа процессыг би бишээ энэ бол цаанаасаа дэлхийн ертөнц яасан гэж штэ. Тэгээ чи яг юу юм бэ гэд бодоод ирэнгүүт ер нь энэ би гэдэг ойлголчин айгүй хийсвэр. Ерөөсөө л наранд хайлж байгаа тийм тэ jellyfish шиг алга болох боломжтой. Тааш гэсэн энийг бас өөр дээр бодоод үзээ. Би яг өөрийгөө юугаар тодорхойлж जैन те. Яг ямар заагаар тодорхойлж байгаа. Аль зүйлүүд нь би гэж явж байгаад хаана ирэхээр би биш болчихж байна. Энэ зааг бол айгүй хэцүү заа. Яг бодоод ирэх юм бол ер нь гарт баригдахгүй. Тийм ч болохоор Зен буддизмд бол заавал гартаа оруулах барих шаардлагагүй. Зен буддизм те ер нь бол янз бүрийн ойлголт, intellectualization буюу одоо ингээл тархиараа сэтгэхтэй тархиныхаа хүчээр янз бүрийн зүйлийг бий болгох талаар нэг их төвлөрдөг. Тэрнээс илүү шууд мэдрэмжэн дээр те шууд туршлаган дээр тулгуурладаг. Эцээцтэй бид нар ингээд дотроо янз бүрийн айгүй төвхтэй цогц системүүдийг бий болгож болно. Гэхдээ тэд нар чи ерөөсөө л эцээцт үгэн дээр тогтдог. Тэд нар эцээцт баахан тэмдэгтүүдээр үгэн дээр тогтоод ирэхээр хийсвэр зур болж ирдэг гэж ярьдаг. Тэрний оронд ямар нэг зүйлээр гартаа оруулж барьж авахын оронд зүгээр сул тавиад байгаагаар нь харуул яасан гэдэг талаар бодуулж ин л да бидрийг. За тэгээ цаашаа явъя. За яг хоо цаашаа одоо жоохон энэ нь яг юу гэсэн үг юм бэ? Юу гэсэн үг байж болох юм бэ гэдэг талаар ярьж эхлэе л да. Бүх зүйл нэг. Тэ? Бид нар бүх зүйл бүгдээрээ бурхантай ижил гэж ижилсээд ирэхээр хамгийн түрүүнд бодож болох зүйл нь бүх зүйл төгс юм байна. Тэгвэл бүх зүйл яг байгаагаараа төгс юм байна. Яг тэгвэл бурхан бол төгс. Чи ерөөсөө байгаагаараа төгс гэсэн үг. Чиний тэ дотроо янз бүрийн ингээл өөртөө ой гутмаар бодлоод зөндөө төрдөг. Хийсэн зүйлүүд тэ гимшиж явдаг зөндөө зүйлүүд байна. Амьдралдаа туулсан зөндөө л гаргасан алдаанууд байна. Олж авсан амжилтууд байна. Чиний туулсан бүх амьдрал эхнээсээ эхлээд төгсгөл хүртлээ төгс. Тэрэнд ямар ч өөрчлөх шаардлага байхгүй. Чи өөрийгөө дотроос би ерөөсөө төгсөн юм бишээ. Би те ингэж сайжирч болно, тийм байж болно гэд янз бүрийн бодож болно. Тэр тэгж бодож байгаа чинь хүртэл ерөөсөө төгс болчихж байгаа. Яагаад ч бид нар ингээд амьдралынхаа туршилтаа өөрсдөө тэ айгүй их доогуур уналтдаг. Бид нар бол тэ болж бүтэхгүй амтан эсвэл хангалттай сайн биш байдаг. Дандаа илүү сайжирч чадна гэдгийг мэддэг. Дандаа өөрийгөө дотоогоор мэдэрдэг. Өөрийгөө бусад хүмүүстэй харьцуулдаг. Би ийм зүйл хийгээгүй, тийм зүйл хийгээгүй болохоор тэ би хангалттай биш гэж үздэг. Ер нь дандаа хангалттай биш гэж үздэг. Гэхдээ энэ үзлэр бол чи юу яриад байгаа юм бэ? Чи хангалттай штэ. Чи бол яг байгаагаараа төгс. Чамд ерөөсөө ямар ч өөсөй байхгүй. Тэгээ бид нар өөрсдөө ямар нэг зүйлээр өвчлцэн гэж яриад байдаг. Тэгээд тэгээ би одоо ямар нэгэн залхуу гэдэг зүйлээр өвчлцэн байна гэдэг. Тэгэхээр энэ өнцгөр бол чамд ерөөсөө ямар ч өвчлсөн зүйл байхгүй шүү дээ. Чамд буруу зүйл ерөөсөө байхгүй шүү дээ. Чи юу яриад байгаа юм бэ? Ерөөсөө яг бүрэн идэрнэ гэж ярьдаг шүү дээ. Healing гэж айгуу сүүлийн үед яригч байгаа травманаасаа идэрх гэж ярьдаг. Ерөөсөө идэрнэ гэдэг нь чи анханасаа өвчтөй байгаагүй гэдгээ ухаарах үед чи идэрнэ.
гэж хэлдэг. Анхнаасаа чиний тэр те өөрийнхөө талаар бодоод байгаа тэр өвчтэй янз бүрийн буруу муруу гэдэг байгаа зүйлүүд ч огт байхгүй зүйлүүд гэдгийг ухаарахад хүн өөрийгөө ойлгож эхэлж байгаа. Өөрийнхөө үнэхээр үндсэн уг чанар нь юу юм бэ гэдгийг ойлгож эхэлж байгаа. Тэгээ энэ үед миний нэг уншиж байсан quote-н дээр нэг иймэр дутгатай юм ярьсан юм л та. Чи яг өөрийгөө үнэхээр хин гэдгийг мэдх юм бол чи хизээч айхгүй гэж байгаа. Чи яагаад гэвэл үнэхээр тийм ийм гайхалтай цогц хязгааргүй зүйл гэдгээ мэдх юм бол тэ бид нар хизээч айхгүй. Яагаад гэвэл ийм гайхалтай зүйлийг бурхан яаж үүсгэх юм бэ, тийм? Бид нар хаяа ингээ бурхан биднэрт ууралцсан, гутарцсан, тийм? Урам угарцсан явж иж магадгүй гэж болдог. Гэхдээ бурхан байсан бол чи юу яриад байгаа юм бэ? Яаж би чамд ой гутах юм бэ? Чи ийм гайхалтай зүйл, тийм? Миний нэг хэсэг байж иж юу яриад байгаа юм бэ гэж хэлэх байсан баг. Тэгээ бурхан байсан бол бас тэгж магадгүй. Хүмүүс ер нь бол тэ хөөрхийн амьтад унтаагаараа л явж байна да. Өөрийнхөө яг гол натур, өөрийгөө яг үнэхээр угтаа тэ бүх төр хийсвэр ойлголтууд аваад хачих юм бол уг үндсэндээ хин юм бэ тэ гэдгээ мэдчих юм бол уг нь сэрх гэдэг. Тэгээ нэг бодлын сэрэлт гэдэг ойлголтноос энэтэй холбоотой ч магадгүй. Хүн сэрнэ гэдэг нь уг үндсэндээ би гэдэг зүйл яг хин бэ гэдгийг ойлгохоос эхэлж байгаа. Тэр нь хүн өөрийнхөө дотоод тэр бурханлаг хязгааргүй бүх зүйлтэй холбоотой нэгэн ижилсэж байгаа тэр ойлголтыг хэлж иж бас магадгүй. Тэгээ ингээд хараад ирэхээр бас бодит байдал тэр жигтэй нэг бодлын диважм болоод явчихж байгаа гэсэн үг. Хүний амьдрал тохиолж байгаа бүх хогийн зүйлүүд тийм бүх хогийн мэдрэмжүүд бид нар дотроо одохдоо яагаад надад ийм зүйл тохиолдож байгаа юм бэ тийм би зүгээр л ийм юмтай байж болохгүй юм уу яагаад амар хэцүү юм бэ гэж бурханд гомдолдог. Гэхдээ энэ бүхэн бас шалтгаантай байж магадгүй. Ийм зүйлийг туулж гарч ирсний дараа л хүн хамгийн сайн сайхныг мэдэрдэг. Яг тэгвэл муу мухай гэдэг зүйлийг туулахгүйгээр сайн сайхныг мэдрэх боломжгүй. Нэг нь нөгөөгүйгээр орших боломжгүй. Энэ хоёр чинь зэрэг бий болж байгаа зүйл. Non duality. Ингээ харахаар тийм эцсийн эцэст амьдрал тохиолж байгаа бүх зүйл зүгээр болно гэж бодхоос өөр аргагүй болчихж байгаа. Мөөсөө эцсийн эцэст бүх зүйл зүгээр болно. Хүн өгсөн ч гэсэн буцаал тийм далайн давлгаа далаараагаа нийлж байгаа юм шиг буцаад баг гэрлүүгээ харж байгаа юм шиг тийм буцаж харж байгаа юм шиг тийм зүйлийг бас зарим бас гаргаж ирдэг. За өөр бас нэг ярьж болох сэдв нь харилцаа холбоо. Бусад хүмүүстэй харилцах харилцаа. Энэ үзлэр бол бүх зүйл харьцангуй тийм бид нар бөөнөрөө биенээсээ хамааралтай холбоотой зүйл болоод ирж байгаа. Тэгээд ирэхээр бид нар ерөөсөө хүн хоорондын харилцаанд өөрсдийгөө хин юм бэ? Үнэхээр хин юм бэ гэдгийг ухаарах боломж нь бас гарч ирж байгаа гэсэн. Бид нар бусад хүмүүстэй харилцаж байхдаа тий зөвхөн би надаа ямар ашиг байгаа лээ? Намайг юу гэж бодож байгаа лээ? Би яаж ийн? Би ингэж ийн гэхийн оронд бусад хүмүүсийг хайхарч эхлэхэд бусад хүмүүсийг яг байгаагаар нь сонсоод нэг удаач болов тий өөрийнхөө ярих ээлжийг хүлээхээс илүү нөгөө хүний яг юу хэлээд байна гэдгийг сонсоод нүүрнээс нь харах үед бид нар өөрсдийнхөө уг чанар руу илүү ойртож идэг. Зовлонгоосоо илүү холдож идэг. Энэ дээр бас нэг Lex Fridman гэдэг миний нэг хаяада сонсдог нэг подкаст байдیں۔ Подкаст чинь залуу. Тэгээ тэр бас нэг Pavel гэдэг нэг Telegram-ийн CEO-тай ярьж ах ярианд би нэг сонирхолтой юм анзаарсан.
Тэгээ тэрэнд тэгэж хэлж ирсэн юм хүн. Би бол одоо чамтай энэ өрөөнд энэ ширээн дээр ингэж сууж байгаа да. Тэгээ айгүйх талархаж байна. Яг гэвэл параллел ертөнцөөр одоо бодох юм бол бид нар хорон мөчөд ямар нэгэн шийдвэр гарах боломж байдаг. Тэр шийдвэрээс хамаарад боломжит ирээдүй бол хязгааргүй олон болуулж ингээ модны мөчөш ингээл салаалаа явдаг. Тэгэхээр яг энэ ертөнц одоо байгаа энэ ертөнцид би чамтай цуг байна гэдэг нь маш их хувь завшаа юм аа. Энэ бол миний хувьд нэр төрийн хэрэг байна гэж нөгөө хүнд хэлжсэн. Яагаад гэвэл тэр хоёр хүн огтлцох заавал шаардлагагүйсэн. Тэ өөр шийдвэр гаргаад өөр газар байгаад өөр газар өсөөд ч юм уу тий. Ямар нэгэн байдлаар зүрх боломж байсан ч гэсэн өнөөдрийг хүртэл энэ мөчийг хүртлэх гаргасан шийдвэрүүдийн үр дүнд энэ хүнтэй учирсан нь үнэхээр аз завшаантай гайхалтай зүйл байна гэж талархаж ирсэн. Тэр нь надад айгу сонирхолтой баг зэрэг романтик санагдсан л та. Гэхдээ надад айгу гоё санагдсан. За тэгээд бас нэг төгсөлт нь хэлэх зүйл гэвэл ер нь энэ ойлголтыг бид нар тий одоо ярьж байгаа шиг ингээл бахан концепт үүсгээл тий онлайн төвшөнд яхаас илүү практикаар бид нар шууд өөрсдөө мэдрэх гэж үзэх хэрэгтэй. Тэрний юу гэсэн үг гэхээр тгийж яаж мэдрэх вэ гэхээр ерөөсөө л одоо цагтаа байхыг хэлж байгаа. Одоо цагтаа өөр ямар ч бодолд автахгүйгээр ямар ч зүйлд автахгүйгээр одоо цагтаа байх. Тэр нь одоо сууж бясалгахтай. Сууж бясалгахдаа тэр одоо цагтаага байж болно. Эсвэл гэрээ цэвэрлж явахдаа тий. Зен буддизмд бол ингэтийн ерөөсөө чи гэрээ цэвэрлэх үедээ гэрээ цэвэрлээ. Суух үедээ суу. Босох үедээ бос. Унтах үедээ унт. Өөр ямар нэгэн зүйлийг давхар хийхгүй байгаа тий. Зурагт үзэнгээ, хоол идэнгээ, уцаа шалгах гэсэн юм байхгүй. Хоол идж байгаа бол ерөөсөө л чи хоолоо л ид. Тэгэхээр тэр үед юу болдог вэ гэхээр бид нар одоо цагтаа байна гэдэг нь бүх 5 мэдрэхүүгээрээ бүх зүйлийг яг тэр мөчөд юу болж байгаатай нэгэн зэрэг байж чаддаг. Чи ямар нэг зүйлийг харж байгаа бол харна, сонсож байгаа бол сонсно. Тэр үед хүний бодол цаанаасаа чимээгүй болж эхэлдэг. Цаанаасаа ингээл дотор нь яваад байдаг нэг радио идэв шүү дээ. Ингээл энэ төр чинь тэг чинь би ийм тэр тийм өнөөдөр ингэм байна гэх бодлууд аажимдаа сулраад ирэх үед хүн өөрийнхөө энэ натурыг олж мэддэг. Яг гэвэл тэр үед би гэдэг зүйл байдгүй. Би гэдэг зүйл ямар ч байх шаардлагагүй. Тэр үед зөвхөн тэр мэдрэмж тэр одоо цагт байдаг. Тэрийг одоо цагтаа байх гэж хэлж байгаа. Тэр одоо цаг байх үед ерөөсөө нэр үг байхгүй болчихж байгаа. Нэр үг байхгүй болно гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр бид нар мэдрэмжийг мэдрэх гэж ярьдаг тийм үү. Тэрэнд мэдрэмжийг мэдрэх гэж хэлэх ямар ч шаардлага байхгүй. Мэдрэх гэхтэл хангалттай. Мэдрэх гэдэг нь угаасаа л мэдрэмжийг агуулж байгаа. Үзэгдлийг үзэх гэдэг нь бас ямар ч ялгаагүй. Үзэх гэдэг нь угаасаа л үзэгдлийг агуулж байгаа. Үзэгдлийг үзэх гэдэг нь угаасаа тий ямар нэгэн чимээг сонсох гэдэг бол бас тийм шаардлагагүй давтагдсан илэрхийлэмж гэсэн. Ерөөсөө сонсох гэдэг ганцхан л зүйл байгаа. Мэдрэх гэдэг ганцхан л зүйл байгаа. Харах гэдэг ганцхан л зүйл байгаа. Энэ ерөөсөө үйл үгээр илүү бодох юм бол нэр үгийг нь байхгүй болгоод зөвхөн үйл үгээр төсөөлөх юм бол ер нь энэ яг ярих гээд байгаа зүйл рүү илүү төгж байгааг ойлгох байх. Яг гэвэл тэр нэр үг нь байхгүй болно гэдэг нь ерөнхийдөө баг зэрэг биетүүд нь те эгонууд нь байхгүй байх бололцоо баг зэрэг гаргаж ирж байгаа. Тэгээд ер нь зен буддизмд ч гэсэн те чи ингэж онол зохиохын оронд өөрөө биеэрээ мэдрээ. Биеэрээ тэр зүйлтэйгээ тул. Тэгжиж тэр үннийг чи олж авна гэдэг. Тэгэхээр миний зохицуул гэвэл ийм л зүйл байна. Яг би ингэ зөндөө зүйл нуршсан ч гэсэн энэ зүйл нь яг юу гэсэн үг юм бэ гэдгийг биеэрээ мэдрэх гээд үзээрэй. Зарим нэг мөчөдтэй өөр нэг хүнийг хараад
бит хоёр чинь ялгаатай гэхээс илүү ижлэгийн юм байна шүү дээ. Яг ижлэгэн зүйлийг мэдэрдэг. Яг тэ уур хөрхөйд би ч гэсэн яг л ингэж ууралдсан шүү дээ гэд. Энэ нөгөө нь гуниглахуд би ч гэсэн яг л ингэж гуниглдсан шүү дээ гэд илүү ижилсэх гэдэг зүйлээ ойлгоод илүү өөрийгөө ядгарах те тусдаа салангад гэдэг зүйлээс илүү холдох нь ер нь биднэрт цаашдаа ч гэсэн хэрэгтэй зүйл гэж бодож байна. За тэгээд энэ яриа таалагдсан гэж найдаа. Хэдүүлээ өөрсдөө болж чадах болох ёстой. Тийм удалцгаая. Баярлалаа.